Арим төр хэмсэгчтэй ам нээвэл зочны ярилцлага хэлж байна. Энэ удаад бид барилга хот байгуулалтын яамны төрийн нэрийн бичгийн дараа магнай суранг өөрч оролцуулж байна. Тэгэхээр улсын хурл дээр одоо яг газрын тухай хууль хилцэгдээд нэлээд ширүүн мархаа өрнүүлж байна л да. Ялангуяа сөрөгчний зүгээс энэ газар олгох цуцлагтай холбоотой орон нутгийн эрх мэдлийг хэтэрхий хязгаарлаад төв рүүгээ бүх хэмиг одоо төвөөс одоо зөвшөөрөл өгдөг болох гэдэг нэг асуудлаар эсэргүүцэд одоо завсарлал авсан шүү дээ, тийм үү? Тэгэхээр одоо яг завсарлагын хугацаа дууссан. Дахиад завсарлага өгөх боломжгүй. Тэгэхээр энэ асуудал дээр юу яаж зохицож одоо цаашдаа хууль хилцэх гэж байна? За, ер нь бол бид газрын багц хуулийн төслийг оруулж ирэхдээ нэгдүгээрт Монгол улсын үндсэн хуульд оруулсан нэмэлт өөрчлөлт. За, хоёрдугаарт иргэний хуулийн одоо суурь зарчимд одоо энэ газрын хуулийг нийцүүлэх гэсэн ийм үндсэн зарчмаар энэ хуулийн төслийг боловсруулсан. За, тэгэхээр бид нар орон нутгийн эрх хэмжээг хумсан гэхээсээ илүүтэй бид нар хууль зүүн концепцийн хувьд бол зөв болох те бодиттой болох үр дүн чиглүүлэх ийм зохицуултыг илүү одоо тусгасан гэж хэлж болно. Газрын асуудлаар асар их маргаан байна. Асар их тийм нэг одоо авилгал хүн суртал байна. За, дээр нь одоо орон нутгийн дарга нар ингээд төлөвлөлтгүй ингээ хамаагүй газар олгож байна. Дуртайгаараа газрыг шийдэж яах гэдэг ийм нэг одоо шүүмжил баг. Гэтэл энийг бид нар шийдэхин тулд энэ орон сум дүүргийн засаг дарга нарын төвшөнд шийдэгдэж байгаа энэ шийдлийг бид нар боливч. Өөрөөр хэлэх юм бол аймаг нийслэлийн төвшөнд асуудлыг шийдэе, тийм ээ. Сумын дарга, дүүргийн дарга ингээд дуртайгаараа газар олгодог биш. Хоёрдугаарт энэ засаг дарга гэдэг улс төрийн албан тушаалтнууд шууд одоо газар олгоод байдаг энэ шийдлийг боливлуулад. Газар зохион байгуулалтынхаа төлөвлөгөөг маш нарийн гаргая. Батлая. За, тэр батлсан төлөвлөгөөний дагуу газар нь олгогдно. А тэгвэл энэ нь болохоор зэрэг нөгөө цахим системээр дамжиж ингэж тэр цахим системдэр болж ивэл тэр нь шийдэгдэнэ. А цахим системдэр болохгүй бол тэр асуудал хүсэлт хийж шийдэгдэхгүй. Тэгэхээр энэ дээр бол хин нэгэн хүний субъектив эрх ерөөсөө энд одоо субъектив нөлөөлөл байхгүй болчихж байгаа. Аа, тэгвэл яг хуу 3 сая иргэн одоо олон мянган айл өрх, олон мянган аж ахуй нэгж одоо газар авах гэхээр одоо зөвхөн аймаг юм уу, нийслэлээс асуу нэхэр бас хэтэрхий ингэ төвлөрөөд ирэхээр маш их урт ачаалал дараалал үүсэл дахиад нөгөө авилгал хүн суртал арийн алдах чинь бас дахиад хэвээр байх. Тэгэхээр энэ манай хуулийн нэг концепц бол одоо маш тийм шуурхай. За. Хууль ёсны дагуу шударга байх ийм зарчмыг суулгасан. Тухайн иргэн байгаа газрынхаа одоо байгаа газрынхаа дүүрэг хороо тий. За, сум баг ингээд асуудлаа уламжилт буюу цаасаар нэг хүсэлтэд тавьж болно. Тэгээд тэр нь ажлын 5 хоногийн дотор аймаг нийслэлд ирнэ. Энэ дандаа цахимаар байхгүй. Ярууса бүх юм цахим болгоц. Өөрөөр хэлбэл иргэдийг заавал яваад хөөцөлтөд байх албагүй шаардлагагүй болгоц. А мэдээж уламжилт энэ юмыг давхар авч явахгүй бол өнөөдөр шууд цахимаар маргааш иргэн хандж чадахгүй учраас цаасаар буюу уламжилт аргаар хандахын нэг нээлттэй. А дээр нь цахимаар бүх юм хүсэлт дамжиж шийдэгдэхээр хийсэн. Тэгэхээр иргэн хаана байхаас үл шалтгаалаад аймаг нийслэлд тэр 5 хоногийн дараа ихэд очсон байна. Тэгэл асуудал 30 хоногийн дотор шийдэгдэхээр нийт хугацаа бол 30 хоног. 14 хоногийн дотор бид нар шийдэгдэхээр ингэж хөлчилсэн байж байгаа. Ер нь бол одоо ингээд жишээлбэл ингээд одоо миний танд хүмүүс энэ төр гэдэг газар авах гээд ингээд хөөцөлтөд ерөөсө олон сар жил болж байна гэдэг ерөөсө бүтэхгүй байна, хүн цурталтай байна. Эсвэл арай алгаад өөр хүнд ингээд давхардуулж өгөх гээд байна гэдэг ийм гомдол шүмжлэл маш их гардаг шүү дээ. Тэгэхээр 30 хоногийн дотор гэхээр би бол эргэлзчих. Тэгэхээр ийм байна. Одоо өнөөдөр бол дунджаар тий 100 гаруй хоног байна шүү дээ. Зарцуулж шүү дээ. Манай өнөөдрийн хүчин төгөлдөр үйлчлж байгаа хууль дээр байгаа хугацааг нь бодоод үзэхэд 100 гаруй хоног одоо зарцуулахаар байгаа. За. Манай шинэ хуулийн төслөөр бол тэгш шаардлага байхгүй. Яг тэгвэл газар зохион байгуулалтын төлөвлөгөөг бид нар маш наривчилж мэрэгжлийн төвшөнд батлна тий. Тэгэл батлсан төлөвлөгөөний дагуу газар олгохдох учраас энэ төлөвлөгөөнд ингээд ийм газар ийм зориултаар олгож болно гэдээ орно шүү дээ. Тэгэхээр тэр зориултын ил нийтэд тавигдахаар иргэд тэрэн дээр хүсэлтээ тавьж шүү дээ. Тэгэл тэрнийхэн дагуу асуудал явах учраас энэ дээр тэгж удаж төдөх шаардлага угаасаа байхгүй. Хуучин бол нөгөө газар зохион байгуулалтын төлөвөө хэрэгсдэггүй учраас төлөвлөгөөнд цуваагүй газруудад тийм хүсэлтүүд их ирдэг учраас буцаах тий. Магадгүй заримын шалгаж газар дээр нь үзэхээс ахуулаад асар их олон ажил байсан. Тэгэхээр ийм зүйлүүд бол одоо гарахгүй. Тэгэхээр энэ газрын хууль одоо орж ирэхдээ бол газрын төлбөрийн асуудал нэлээд анхаарал татсан л да. Тэгэхээр одоо хотын А зэрэглийн бүс нэг өөр үнэтэй. Одоо гэр хорооллын захын одоо тэр бүс бас өөр үнэтэй гэдэг. Гэх мэтчлэн гээд 1600 янзын үнэтэй байхаар байна гэсэн үг. Тэгэхээр газрын төлбөрийг хуучин бол жишээлбэл нийслэл хот бол нэг л одоо тойрог байлаа. За.
төвдөө ч адилхан тийм ээ. Аа захтаа ч адилхан үнэтэй байлаа шүү дээ. Тэгэхээр энэ бол шударга ус байхгүй тийм ээ. Төлбөр нь төвийнх нь өндөр байх ёстой шүү дээ. Тийм. Тэгээд бид нэр 2018 он засгийн газрын 182 дугаар тогтоол гэж ингэж батлуулсан. Тэгээд энэ тогтоолоор бид нар үндсэндээ нийслэл хотоон 16 бүс болгоод. Тэгээд 16 бүс нь одоо бас 16 төрлөөр хуваагдаж татварна. Жишээлбэл миний одоо гэр бүлийн хэрэгцээний газрын төлбөр нэг өөр. Аа, худалдаа үйлчлэгнийх нь нэг өөр. Үйлдвэрлэлийнх нь нэг өөр, тийм. Ингээд 16 төрлөөр нь хуваасан. Жишээл одоо миний энэ гард ингээд нийслэлийн 16 бүсийг ингээд бид нар зурагжуулаад хаана болох их тодорхой ингэвэл энэ одоо энэ хувьцаа Скватрын талбай байгаа гэж өчөд. Энэ хэсэг нь бол нэгдүгээр бүс. Энд бол хамгийн өндөр төлбөр байна. 16 дугаар бүсгээд энэ бүсд бол хамгийн бага төлбөр байна. Тийм ээ? Энэ бол бидний нөгөө төрөний хэлдэг төвлөрөл төгжрлийн эсрэгл одоо эдийн засгийн механизмаар нь одоо зохицуулах гэж байгаа юм одоо орлт. Тэгэхээр цуслангийн одоо газрууд бол айл өрхийн хэрэгцээгээр олгогдсон. Цуслангийн газрууд бол одоо энэ хотын захад учраас арай төлбөр нь гайгүй гэсэн. Тийм, ер нь бол гэр бүлийн хэрэгцээний 0.07 га газар бол газрын төлбөрөөс энэ төлбөрийн бидний оруулсан төслөөр бүрэн чөлөөлөгдчихөж байгаа. Өөрөөр хэлбэл авахгүй гэсэн үг тийм. Жишээлбэл одоо би ингээд үзэхэд нэгдүгээр бүс дээр бол 1 метр квадрат газрын суурь нь 81,800 төгрөг. За. За энээс нөгөө интервалаараа одоо бидний оруулсан төслөөрөө төлбөр авахд хамгийн багадаа 81 төгрөг 1 метр квадрат нь. Хамгийн ихтэй бид нар хамгийн дээдлийн буюу 2 хувиар тогтооход 1636 төгрөг 1 метр квадратаас нь авах гэсэн үг. За. За 16 дугаар бүс дээр бол зарим энэ гэр бүлийн хэрэгцээнд огт байхгүй. Авахгүй. А 13 дугаар бүс жишээлбэл 1800. За тэгэд 1.8-аас 36 төгрөг одоо авахаар ийм багасад бараг байхгүй болж байгаа үстэй тийм ийм байдлаар одоо зохицуулсан. За нийтийн жишээлбэл худалдаа үйлчлэгээ нь яах вэ тийм ингээд бид нар 16 төрлөөр нь ингээд тооцоо хийж үтсэн байж байгаа. А тэгэхээр айл өрхийн одоо жишээлбэл гэр хорооллын айл иргэд юм уу цуслангийн одоо бүсэд амьдарч байгаа айл иргэд бол газрын төлбөрөөс бүрэн чөлөөлөгдөж ингэж ойлгож болох. Тийм. Одоо ингээд нөгөө бид нарын гэр бүлийн хэрэгцээнд одоо зориулж авсан 0.07 гэж ярьдаг тийм аймгийн төвд 0.35 суманд 0.5 байгаа шүү дээ 0.05 энэ газрууд бол газрын төлбөрөөс бүрэн чөлөөлөгдөж байгаа. За бэлчээр мөн ялгаагүй бүрэн чөлөөлөгдөж байгаа. Тэгэл бусад хэсгүүдэд тодорхой интервалтаа тогтоогдож байгаа. Тогтоохдоо нэг онцлог нь манай хуулийн онцлог бол өнөөдрийн байгаа газар үйлчилж байгаа газрын төлбөрийн хуулийн доод интервал нь хэвээрээ. А дээдлийнх нь одоо бид нар хоёр дахин нэмсэн. Өөрөөр хэлбэл энэ хугацаанд энэ одоо хоёр дахин нэмсэн энэ хэмжээнд дотор тухайн аймаг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал өөрийнхөө орон нутгийн онцлогоос шалтгаалж тогтооно. Өмнөх хувьд нэг өөр хөвсгөл баян үлгийн шал өөр байхыг үгүйсэхгүй. Өөрөөр хэлэх юм бол бид нар газрын төлбөр энэ ноогдуултаараа төсвийн орлогоо бүрдүүлэх энэ болцоо иргэдийн хуралд байна. Магадгүй хамгийн багаараа тогтоогод аж ахуй нэгж иргэдэд дэмжихнийг хандлах байж болно. Төсвийн орлого нь болцооны байв л те. Өгөөл хамгийн өндрөөр тогтоогшвол ашигт малтмал дээр нь өндөр тавиад уулуурхан чинь хэн дээр нь өндөр тийм үү? Аа мал аж ахуй хөдөө аж ахуй үйлдвэрлэл дээр баг дундаж юм уу тийм? Энэ их нь бол иргэдийн төлөөлөгч хуралд байгаа учраас энийг бол бид нэр илүү бодиттой амьдралтай ийм одоо төлбөр ногдуулт болох уу гэж ингэж тооцож байгаа. Гэтэ энэ хуулийн дээр чинь бас нэг 2 жил одоо газрын төлбөрөө төлөөгөө болвол шууд одоо тэр газрын одоо улсын өмчт хурааж авах юм уу эрхийн цуцлах одоо ийм асуудал яригдана гэдэг ашигсэн. Тэгэхээр надад би болгоомжлсан гоо жишээл жирийн айл иргэд бол бас ямагсэн төлбөр чөлөөлөгч байгаа учраас ийм иргэдийн хувьд бол ийм асуудал байхгүй. Аж ахуй нэгжүүдэд бас ийм асуудал үүсэх гээд байна тийм үү? Тэгэхээр яг өөрөө зөв харсан байна. А одоо өнөөдөр хүчин төгөлдөр үйлчлж байгаа хуулиар бол 2 жил тухайн зориултаа нь газраа ашиглаагүй бол шууд хүчингүй болох хуйлт байхгүй юу? Тийм. Ямар нэгэн хашаа машаа баригаа бол тэгэл шууд хурааж авах гэдэг байгаа тийм. Нэгдүгээр тэр. А гэтэл бид нэр трийг биш төлбөртэй нь холбож эдийн засгийн механизмтай нь холбож оруулчихж байгаа. А за. Өөрөөр хэлэх юм бол тэр улсуудчныг хашаа барьчихна. Үгүй бол нэг жинхэнэ ухчаад ашиглаж байгаа гэж ингэж ойлгодог. Тэгээ ингээд маргадаг байхгүй юу. Тэгэхээр бид нэр тийм утгаар авч зүгээр одоо чи төлбөрөө төлөөгөө бол асуудал тандъя гэж байгаа. Тэгэхээр иргэд бол ингээд хөлөөлөх чинь тийм 0.1 одоо гэр бүлийн хэрэгцээ нь бол ямар ч асуудал өгсөв. А аж ахуйн зорилтоор буюу одоо манай шинэ хуулийн төслөөр барилга байгууламж барих эсвэл үзүү пүрүүхт ирэхээр одоо ашиглах ч юм уу энэ тохиолдолд 2 жил газрын төлбөрийн өртөө болов тийм ээ. Тэрийгэ чи 100 барагдуул. Ямар төлбөрөө 2 жилийн дотор чи барагдуулаа. Барагдуулахгүй бол чиний газрын эрхтэй чи ярина л гэж. Хүүхдийн одоо чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг улсын байгууллагыг эсвэл халамжийн байгууллагыг одоо бас ийм газрын төлбөрөөс чөлөөлнө гэсэн ийм асуудал бас яригдчих шиг болсон. Би буруу ойлгоогүй. Тий. Тэгэхээр
Манай их олон яамд, ялангуяа улсралтын яам, хөдөлмөр нийгмийн хамгааллын яам энтрээс ирсэн санал юу вэ гэхээр энэ хүүхдийн буюу болцролын байгууллагуудын газрын одоо төлбөр өрөмтлөгдөд өнөөдрийг хүртэл төвөгтэй байдгаа гэж. Аа. Тий. Тэгэхээр одоо жишээлбэл хүүхдийн цуслан байна, тийм ээ. Хүүхдийн цуслан байна, халамжийн газрууд байна, тий. Сургуулийн газрууд, сургууль цэцэрлэг, тийм үү. Тэгээд бид нар хуулийн төслөөрөө яаж оруулж ирсэн бэ гэхээр зэрэг. За ер нь зөвхөн төрийн өмчийн ул сургууль цэцэрлэг ерөнхий болцролын чиглэлийн байгууллагууд халамжийн тэр цуслан эдрийг бол бүгдийн чөлөөлсөн. Ер нь бол 100% чөлөөлчихсэн. Гэж ингэж орчихсон. За хувийн өмчихтөр бол чөлөөлж одоо чадаагүй. Өөрөглөх юм бол сангийн хамт энэ талаар 100% бид нар бас ойлголцолд хүрч чадаагүй учраас. Одоо хувийн өмчийн байгууллага бол төлбөр төлөхөөр орж ирсэн. Сангийн хувийн сургууль цэцэрлэг одоо хувийн цуслангууд бол хэлээд байгаа. Яг гэвэл нөгөө эдгээр чи бол бизнесийн байгууллага өндөрчнөө өндөр өртөгтэй одоо талбар авдаг шүү дээ тийм. Гэсэн ийм тайлбарууд тавьсан учраас бид нар энэ дээр ингэж орчихсон. Гэхдээ одоо ажлын хэсэг ингээд хилцчих явцад бас ямар санал гарах вэ гэвэл эцэст бол их хурлын одоо бүр ирэх асуудал болж байна. Тэгэхээр цаашдаа энэ газрын одоо үн төлбөрийг бол олон улсын жишгээр одоо тухайн газрын одоо юу гэдгийг доорх цэвдэгч гэдэг юм уу газар хөдлөлтөнд төсвөртэй байдал ч гэдэг юм уу дэд бүтцтэй яаж холбогдсон ч гэдэг юм уу маш олон одоо баг 90 гаруй шалгуур үзүүлэлтээр ингэж үнийн тогтоодог гэж байгаа. Тэгэхээр энийг бол тухайн одоо аймаг нийслэлийн иргэдийн хурал тогтоохдоо бас тэр жишгийг бас давхар харгалзах хэрэгтэй болж таарна. Тий. Тэгэхээр газрын үнэлгээнд ер нь бол 90 орчим тий одоо хүчин зүйлийг тооцдгоо гэж манай их хурлын гишүүд бас хэлсэн. Ер нь гадна нь бол тийм байна. Байна. За бол манайх бол өнөөдөр одоо хөрөлийн буй орчин, инженерийн дэд бүтц, нийгмийн дэд бүтц гэсэн ийм гурван чиглэлээр тус тусдаа 6 хүчин зүйл буюу 18 хүчин зүйлийг тооцож газрын үнэлгээ гаргаж ирж байна. Суур үнэлгээг сая би хэллээ тий. Хөдөө аж ахуйн газар бол 31 тойрог. Аа нийслэл бол нийслэл буюу суурин газрууд бол 16 тойргоор тий. Суур үнэлгээний тогтоонд тэр нь ийм 16 хүчин зүйлээр тогтоогдож гарч ирсэн. За тэгээ энийгээ бид нар одоо кадастрын тухай хуульд юу гэж оруулсан бэхэр 3 жил тутам бүгдөө энэ газрын үнэлгээгээ шинчилчихье. Бид нар 18 оноос онд шинчлэхэд 10 жил шинчлэг байсан. Сая 18 он шинчилсэн. Одоо дахиад 3 жилийн энэ хууль батлагдчих юм бол одоо 22 23 оноос дахиад 3 жилийн хугацаанд ингэ явчих юм бол энэ илүү бодтой болно л гэж бодсон. Тэгэхээр Сугбаатарын талбай бол өнөөдрийн байдлаар одоо хамгийн өндөр одоо төлбөртэй ийм газар болж хувирах чинь гэхдээ зүгээр ер нь одоо хувийн компанид одоо ингээд зарцсан тэр нь цаашаага ингээд барьцаан тавиад явцсан ийм асуудал гарсан шүү дээ. Тэгэхээр ийм асуудал гарахгүй гэсэн болгоомжтой. Эндээс яаж сэргийлсэн юм? Тий, тэгэхээр улсын газар зохион байгуулалтын жилийн төлөвлөгөө би дөрөв гэсэн тусгай хамгаалалтын газар нутгийн ерөнхий төлөвлөгөө бол засгийн газар батлна. Тэгэд ингээд жилийн төлөвлөгөөгөө батлна гэдэг чинь нэг жилд үйлчлэх нөгөө төсвийн хөл шиг багхгүй. Ингээ хатуу гаргачихаар тэрийг хинч зөрчиж газар олгож чадахгүй. Хоёрдугаарт олох гэсэн ч програм дээр нэгдэхгүй. Цахим програм дээр. Тэгэхээр энэ дээр заавал хажууд нь газар олох бололцоогүй учраас засаг дээр ийм газар олгуул олгоно гэл ингээл баталчих учраас таны ярьдаг зөрчил дахиж бол хийж тавтагдахгүй. Өнөөдрийн байгаа юм чинь юун дээр одоо асуудал үүсээд байна гэхээр газар зохион байгуулалтын төлөвлөгөө нь ёс төдий батлагдаад ерөнхий ёс төдий батлагдаад тэрийг огт хэрэгжүүлэхгүй явж ирснээс өнөөдрийн энэ нөхцөл байдал үүсээд энэ үр дагавар хүрчээд байгаа. Энийг гитлэн давах үндсэн арга зам нь газар зохион байгуулалтын төлөвлөгөөг буюу бодлогоор базаж урт хугацаанд яаж төлөвлөгөө. Тэгээ энийг зөрчиж байгаа этгээд бол хуулийн одоо хариуцлагатай. Жишээл эргүү хуулийн хоёр одоо зүйл анги байж гин тийм ээ. Зөрчлийн хуулийн зүйлүүд байж гин. Манай энэ хуулиар бас төрийн албаны тухай хууль болон бусад одоо хууль тогтоомж зас хариуцлах хуулиар ингээд заацсан байна. Наацхан л одоо ингээд төрийн байгууллагууд ингээд газар ингээд орон сууцны зэрэгтээр ингээд зарцсан. Тухайн тэр ирэх болгосон хүн одоо тэр төлбөрийг хариуцсан эргээд одоо хариуцлах хүлээх хэрэг яаж хүлээх үгдгэн тодорхойгүй л байна. Тэгэхээр яг өнөөдрийн бас нэг асуудал бол энэ төрийн байгууллагууд ингээд газар эзэмшээд те эзэмшиж авчаад тэндээс ингээд хэсэглээд орон сууц морон сууц болгоод ингээд шилжүүлчихэж байгаа байхгүй. Одоо зарж байгаа ч юм уу ямарсан шилжүүлээ явчихжээ шүү дээ. Энийг бид нар энэ хуулиар бол одоо зохицуулж орчиж байгаа. Юуг зохицуулж ирэхээр төрийн байгууллагууд бол хэзээш газар эзэмшихгүй. Ашиглана. За. Төрийн нийт юмчд энэ газар чинь тийм. Тэгэхээр төр өөрийнхөө хэрэгцээнд ашиглана. Аа. Тийм ээ. Тэгэхээр барилга булцсан шилжүүлэхгүй. Аа. Хорит тийм ээ. Аа. Тэгэхээр зэрэг энэ асуудал ингээд бүрэн шийдэгдчихэж байгаа учраас одоо манай хууль батлаг төсөө энэ хуулийн газрын багц хуулийн төсөл батлагдсан тохиолдолд сая энэ ярддаг дутагдал хийж гарахгүй. Гэсэн юм уу? А хүчээр юм уу эсвэл хууль зөрчиж асуулт шийдэх юм бол
албан тушаалын эрх мэдлийн оруулан ашигласан хэтрүүлсэн. За дээр нь хуурамч өчиг өрөмд өртүүлсэн бол тэр зүйл ангаар ингээд эргүү үйлийн хоёр том зүйл хариуцлага байгаа. Энэ дээр бид нар зохих бас нэмэлт тодтоглууд оруулж бас батлуулахаар газрын хуулийн төслөө дагуулж байгаа. Дээр нь зөрчлийн үйл төр бас нэлийн юмнууд хийж өгч байгаа. Тэгээ нэгэнтээ суурьшлийн бүс бий болсон энэ газар дээр одоо дахиад хот төлөвлөлтөө ингээд дэд бүтц хийх гээр ингээд асуудал үүсдэг швэ. Наад зах нь ингээд зам тавих гээр ингээд нөгөө айл нэгэд нүүхгүй гэж эсвэл одоо тедэн сая 3 4 өрөө байрны мөнгө өгчөж тэгвэл нүүнэ гэд ингээд суучдаг. Тэр энэ тухайн одоо хүмүүстээ одоо нөхөн төлбөр олох асуудал дээр тодорхой үнэлгээл одоо ингээд хуулиар ч юм уу усаас тогтоож өгөхгүй л бол ингээд ажхуй нэгж иргэдийн хооронд үл ойлголт үүсээд ингээд бүтээн байгуулцсад байгаа асуудал байна. Тэгээ бид нар энэ газрын багц хуулиа оруулж ихт энэ нийгмийн зайлшгүй хэрэгцээнд зориулсан газар чөлөөлөх тухай хууль гэж орж ирж байгаа юм. Аа за. Тэгэхээр энэ хуулиар бол нийгмийн зайлшгүй хэрэгцээ гэж юу юм бэ гэдээ бид нар 19 ийм шаардлагыг маш тодорхой тусгаж байгаа. За. Энэ дотор ерөнхий юм ерөөс байгаа хэрэг. Жишээл дугуйн зам, явган зам тавих, тогтчил цэцэрлэгт жүүлт гэдэг чинь гихтэл те. Одоо боловсролын байгууллагууд барих, соёлын номын сан барих ч гэдэм үү, спортын байгууллагч энэ бүх юм чинь нийгмийн зайлшгүй хэрэгцээ гэж үзээд газар чөлөөлнө гэдэг энэ хуулийн төслийг оруулж чинь нэгдүгürt. За. А хоёрдугаарт энэ одоо өнөөдрийн хүртэл яаж ийм ихэр зэрэг ийм хуульгүй мөртлөө одоо дүрм журмаар чөлөөлөд байгаа байхгүй юу? Тэгэхээр бид нар хүний эрхтэй холбоотой энэ асуудлыг хуулиар зохицуулах хэрэгтэй. Тийм үү? Үндсэн хуулийн концепц. Тэнгүүд манай бас зарим улсын хүчин бол ингээ соёлтойгоор хууль гаргаж хүний газрыг авах гэдэг нь гэж энэ биш байхгүй юу? Харин ч хүний эрхийг хамгаалж хуулиар хамгаалж өгч байгаа ийм нэг алхам. За хоёрдугаарт манай энэ хуулийн төслөөр одоо би газрын эзэн байлаа гэхэд эзэмшиж байгаа этгээд байлаа гэхэд нөгөө чөлөөлөгч байгаа газар нь эхлээд энэ үнэлгээ хийдэг тусгай зөвшөөрлөхийг компаниудаас сонгож үнэлүүлнэ. За тэгээ надад одоо таны газар ийм үнэлгээтэй байна гэд хэлээд та чөлөөлөгч гэхэд надад үнэлгээ таалагдахгүй бол би нөгөө бүгдийг харж байгаа за энэ газараар үнэлүүлгээ үнэлүүлнэ. За тэгээ энэ хоёр байгуу одоо үнэлгээ таарж ивэл ингээ болно тийм ээ. Аа таарахгүй зөрсөн тохиолдолд 10 сая буюу нийт үнэлгээний 5% дотор хэлбэлцэлтэй байв зөрүүл. Тэр үнэлгээг зөвшөөрнө. За. Зөвшөөрнө. Аа тэгэхгүй тэрнээс даваа явуулчихлаа шүү 20 сая болъё. За. Эсвэл одоо нийт үнэлгээний 10 болчлаа. Зөрүү 10%-ийн зөрүү гараад ирвэл. За. Хөндлөнгийн 3 дахь одоо шатны үнэлгээг нөгөө тэр ирэх үеийн тусгай зөвшөөрөлт этгээдүүдээс сонгож хийлгэнэ. За. За ингээд 3 дахь шатны үнэлгээ бол эцсийн юм үнэлгээ байна. Гэхдээ 3 дахь шатны үнэлгээ бий зөвшөөрөхгүй болно шүү дээ тийм үү энэ болохгүй нь тэгвэл би шүүх тань эрхэн нэлтэд одоо магадгүй шүүх одоо нөгөө тал компани мөнгөтэй талд одоо ингээд шийдвэр гаргачихвал тухайн айл өрх ингээд хохирод үлдэх алдан нүүлгэх ийм асуудал үүсэх гэсэн болгоомжлол байна энэ дээр тэгэхээр яаж хүний эрхийг хангах гэдэг юм бэ тэр төрөөс тусгай зөвшөөрөл авч хийж байгаа компаниуд бол тэр одоо үнэн бодит байдлыг хариуцах үүрэгтэй а хэрвээ буруу хийвэл тэр байгууллага бас өөрөө хариуцлах орох эрүүгийн болоод дараа дараагийн одоо хуулийн хариуцлага хүлээх тийм үндэслэл үүснэ. За. За, гурав дахь асуудал нь болохоор зэрэг шүүх болвол эцсийнхээс болвол бодит пактн дээр үндэслэж шийдвэр гаргана тийм ээ. Тэгэхээр бид нар одоо шүүхийг одоо буруу шийднэ гэж хэзээ ч одоо би бол ойлгохгүй шүү дээ. Тэгэхээр шүүхийн эцсийн шийдвэр бол хүчин төгөл төр байх хэрэгтэй. Магдгүй тэр нөхөн төлбөр дээрээ ингээд тохиролцохгүй ингээд иргэн хохирод үлдэх гэдэг асуудал үүсэх юм бол оо өөр газар оо боломжийн газар бас санал болгох ийм бас зохицуулт байж болох уу? Яг нь ер нь иргэн хүсэлтэд гаргаад ингээд энэ саяын одоо шийдлэр шийдэхэд бол болцоотой тийм. Яг л одоо манайх ч гэсэн өнөөдөр тийм байгаа шүү дээ. Одоо бид нар хөшгийн гүндид тийм шин зуум мод хотгээд 30 мянган гаг улсын тусгай хэрэгцээнд авцсан тэрэн дотор ч одоо 2 орчим ажхуй нэгж байгууллагууд ингээд нэгж талбарууд байна шүү дээ. Тэгэхээр тэдний нэг хэсэг нь бол за тэгвэл энэ тусгай хэрэгцээс гараад энд надад газар ийм хэмжээний газар өгчих гэсэн тийм хүсэлүүд байна. Тэрийг бид нар ажлын хэсэгт авч үзэж байгаа тухайн орнуудад хүсэж байгаа газрын орнуудын захиргаатай яриад шийтгэх нь зөв гэж үзэж байгаа. Яг тэгвэл шууд төсвөөс мөнгө гаргаад нөхөн төлбөрийг нь өгөхөд одоо бэрхшээлтэй байна шүү дээ. Тийм учраас тэр шийдэл бол бас хамгийн зөв гарц байх хэрэгтэй. Тийм учраас ийм тохиолдол танихаар ийм тохиол үүсэн тохиол бид нар нөгөө газар зохион байгуулалтын жилийн төлөвлөгөө батлахдаа тэрэн дотор нь суулгаа суулгаад ингээд арчвал хамгийн зөв хөдөлмөр болж ирэх. Одоо яг бас ингээд баргантай байгаа асуудал бол энэ Эрдэнэ бүрэнгийн усан цахилгаан станцыг барих асуудал дээр ингээд тухайн одоо 1000 гаруй айл өрх баха. Одоогээд тэр өвлжөө хаврчаанаасаа нүүж чадахгүй нүүх юм бол хөөгдөд явах ийм эрсдэл үүсгэдэг нэ гэдэг. Усан төсвөөс тодорхой хэмжээгээр ингээд их ус үргийн тавьж өгсөн гэж байгаа боловч одоо нэг иргэнд хідээр тооцох ба гэдэг дээр бас л маргаан үүсчихэд байгаа юм байна шүү дээ.
малчтын тухайд одоо манай оруулж ирсэн багц үйлийн төслөөр бол нэг га газрыг барилга байгууламж барих эрхээр эзэмших эрхтэй. За. Нэг га газрыг тийм ээ. Аа гэтэл Эрдэнэ өрөнгийн тэр усан цахилгаан станц барих гэж байгаа газар нөгөө эзэмших эрхтэй албан ёсны бичиг баримттай нь хід байна те. Одоо хүрэл өвлжөө хаваржааны доорх газрыг бол эзэмших эрхтэй байгаа шүү дээ. За. Гэтэл яг тийм хүн хід байна. Тийм өрх хід байна те. Тийм тохиолдол гарцаагүй тэр хүнд ярина. За. А зүгээр засгийн өнөөдрийн энэ одоо ярьж байгаа нөхөн төлбөртэй холбоотой асуудлыг би бол тухайн иргэдээ бодсон амжиргаанд нь нөлөөлөх гээд байгаа учраас тэр нөлөөлөлдөр нь одоо дэмжлэг үзүүлэх гэсэн ийм одоо юу гэж ойлгож байгаа. Түүнээс газрын нөхөн төлбөр гэж бол тэнд байх ёсгүй. Ягаад гэвэл бэлчээр бол нийт дээр ашиглах ийм зохицуулттай. А зүгээр тэр бэлчээр дотор ингээд өвлжөөнд гарцаагүй одоо нэг га юм хагасгаа одоо бол хагасгаач хэрж магдгүй те. А эцэмших эрхийн гэрчлэгээтэй байвал тэр чинь зөвлөлт тарна шүү дээ. Тэн дээр бол яалчгүй саяын ярьсан энэ хуулийн хүрээнд нөхөн төлбөр яригдана. Тэгэхээр энэ нөхөн төлбөрийг олохдоо жишээлбэл одоо ингээд юу гэдгийг улсын хурлын ч юм уу засгийн газрын үзмжээр шийдэх биш бас одоо орж ирж байгаа энэ газрын хуулиар бас тодорхой үнэлгээ төлбөр нь бас ингээд харьцуулж үзэх жишиг байх хэрэгтэй гэж харагдаж байна тийм үү? Тий. Саяын би хэлсэн газрын төлбөр тэр төлбөр тогтоож байгаа суур үнэлгээгийн засгийн газар тогтоогод нэг 16 хүчин зүйлээр тий 18 хүчин зүйлээр тогтоож байгаа учраас хатсангуу өнөөдрийн төвшөнд бол бодиттой хамгийн сүүлийн үнэлгээ л байна гэж ойлгож байна. Тэгэхээр та саяллаа штэ бэлчээрийн одоо бүс нутаг бол одоо хин нэгэн хувь одоо малчин одоо эзэмшүүлээд ингээд хязгаарлах боломжгүй гэж ойлголоо тийм үү? Тэгтэл одоо ингээд үе удмаараа тэнд ингээд амьдарч ирсэн хүмүүс ингээд бэлчээрийн бүс нутаг гэдэг ингээд бүх нийтийнх болчоор бас нэг маргаан үүсэх асуудал үүсчих гээд байна л да тийм. Өнөөдрийн бэлчээрийн хүчин төгөлдөр үйлчлж байгаа хуулиар зарим бэлчээр одоо ингээд нөгөө гэрээгэр байж болохоор тийм. Аа зарим нь бол ингээд нийтэр дундаа ашиглахаар байг. А манай оруулж ирсэн багц хуулийн төслөөр бол зөвхөн отрын бүс нутгийн бэлчээрийг л гэрээгээр ашиглаулъя. Аа бусад бэлчээрийг бол нийтээрээ дундаа одоо ашиглая. За. А тэр ашиглалт нь болохоор зэрэг өнөөдөр явж ирсэн уламжлал нүүдлийн одоо энэ соёлын уламжлалыг хадгалах те. Тэр хүрээнд ийм зохицуулт хийхээс өөр бидэнд сонголт байгаагүй. Бэлчээрийг гадны одоо энэ улс орон шиг шууд ингэж гэрээлэх тийм үү? Хов хөвд нь ингэж гэрээлж өгөх нь өнөөдрийн одоо энэ нөхцөл байдлаас илүү сөргөр дагавар үүсгэж болцсож байна. За. Жишээлбэл одоо Өвөр Монголд бол одоо ингээл гэрээлэл хашуулал ингэсэн. Тэгээ өнөөдөр энэний үр дүнд яаж юм тэр бэлчээрийн мал очихгүй гэж үнсэндээ байхгүй болж байгаа юм байна. Тэнд бол бэлчээрийн мал очихгүй гэж байхгүй. Тийм учраас бид нар энэ бүхтийг харгалзаж үзээд за бэлчээрээ болвол ингээд отрын бүсийн бол гэрээлээ, бусад газрын дундаа хамтран ашиглая. Энэ бэлчээр ашиглалтын асуудлыг сум баг тийм ээ аймгийн иргэдийн хурал тэр төвшөнд нь одоо ашиглалт тэр газар зохион байгуулалтын төлөвлөгөөнүүд нь суулгая. Энэ хүрээнд нь орон нутгийн хурлаараа зохион газар зохион байгуулалтынхаа төлөвлөгөөр дамжуулаад шийдгээ гэсэн ийм зөвсөлт орчихсон байна. Тэгэхээр одоо жишээлбэл ингээд гэр хорооллыг одоо орон сууцчлах хүрээнд тэр газар дээр жишээлбэл 3 4 ам бүл айл өрх амьдрчээлээ гэж бодоход ганц хоёрхан өрөө байраар бол тэр газараа солихыг хүсэхгүй шүү дээ. Тэгэхээр тэр газрын үнэлгээтэйгээ бас яаж холбогдох юм гэдэг асуудал. Тэгээ газрын үнэлгээг бол нэгдүгээрт одоо сая төрөн биелс 18-нд болсон засгийн газрын 182 дугаар тогтоолоор болсон суур үнэлгээ нэг байна тийм үү? За дээр нь одоо нөгөө яриад байгаа үйл хөдлөх хөрөнгөтэй одоо хүн нэг байшин барьцсан үгүй бол нэлээд том капиталны юм барьцсан байвал тэр чинь үнэлгээний шал өөр болно. За мэдээж сургууль цэцэрлэг ойр байх уу хол байх уу автобусны буудал ямар байх уу гэхэл ингээл олон хүчин зүйл буюу 18 хүчин зүйлээс хамарчих. За иргэд өөрсдөө одоо би бизнес эрхлэгч компани байлаа гэхэд би тэнд орон сууцны хороол барих гэж байвал шууд иргэд хоорондоо тохирол явчихж байгаа шүү. За тэд өөрөө байр маар гэл. Энийг бол иргэний эрх зүйн одоо харилцаагаар явж байгаа учраас бид энд хөндлөнгөөс багхгүй. Оролцоо багхгүй. Төрийн оролцоо багхгүй. Хоорондоо тохирол явж шүү. А төрөөс зайлшгүй нийгмийн зайлшгүй хэрэгцээнд юм бариад барих гэж байгаа тохиолдолд чөлөөлж байгаа чөлөөлүүлж байгаа тэр тохиолдол саяын одоо үйл үйлчлэхэр байна. Орон сууцны иргэд бол ер нь яг үнэндээ бол одоо гэр хорооллын иргэдээс одоо юу гэх юм бэ газрын хувьд бол ядуу усуд гэж хараад байгаа шүү. Одоо өөрийн гэсэн газар байхгүй одоо ингээд агаартл нэг дөрвөн хан дунд байгаа учраас тухайн одоо орон сууцныхын газрыг өөрийн эзэмшлийн болгож авах асуудал энэ хуулинд бас давхар орж ирсэн гэж байна. Тэгэхээр одоо тэр одоо орон сууцнд амьдарч байгаа 80 айл байлаа гэхэд 80-уланд нь тэр газрын эрхийг нь хувааж өгөх юм уу яг яаж зохицуулах гэж байна? Үл хөдлөх хөрөнгө бол газраас салшгүй хөрөнгө. Тэгжээж үл хөдлөхөд тооцогддог. Тэгээ энэний бүртгэл нэг байна. Нэг л багс.
Тэгэхгүй өнөөдөр газар нэг өөр хүний нэр дээр байшин нэг өөр болчиход байна шүү дээ. Эннээс болж асар их маргаан үүсэж байгаа нь бодиттой байна. Тийм учраас өнөөдөр орж ирж байгаа манай хуулийн төслөөр яг таны саяын хэлдэгт хариулахад дундын мэдлийн газрын эрх гэж орж ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо энэ дээр 80 айлын орон сууц байлаа гэхэд доодох газар нь орчны газартайгаа нөгөө нийт эзэмшлийн талбай, хүүхдийн тогтоомын талбай, машины зогсоол мохсолтойгоо ингээд нийлээд нэг том газар байна шүү дээ. Тэр нэг одоо хагасгай газар гэж бодъё. Тэгэд тэр хагасгай газрыг тэр иргэн болгоны нөгөө орон сууцны одоо ойр дэр тий өмчлөх гэрчилгээнийх нь ард тэр газрынх нь эрх дагалдаж бүртгэгдэнэ. Ойлгож байна үү тий? Тэгэхээр энэ хуучин бол одоо ингээд нөгөө сөөхн энийг энэ дээрээ юм бариулаад л Тий. Зарж ураад л ингээл бас асуудал үүсдэг байсан. Ийм асуудал байхгүй. Тэгэхээр сөөх эзэмшихгүй тийм үү? Тухайн орон сууцны орчны газрыг бол сөөх эзэмшихгүй. Орон сууцны өмчийн эзний л газар. Одоо жишээлбэл хүүхдийн тогтоомын талбай байхгүй газар хүүхдийн тогтоомын талбай барья гэвэл энэ иргэдийн 70-аас доошгүй хувь нь зөвшөөрөөд энэний дээрээ хүүхдийн талбай бариулна. Өгөөл энийгээ жоохон засаад цэцэрлэг болгоё. Өгөөл машины зогсоол жоохон нэмье. Ингэсэн тохиол дандаа иргэдийн нөгөө өөрсдийнх нь 70-аас дээшгүй хувь нь шийдчихэж энэ шийдлүүд гарна тийм ээ. Өөрөөр хэлбэл аагтлагдсан ч гэдэг юм одоо ингээд нураагаад дахиж барих ийм шаардлагатай энэ төлгөнд орсон одоо орон сууцны айл өрх бол бас тэр газрынхаа эрхийг эзэмшиж байгаа учраас тэнд ямар барилгыг хэдэн давхрыг яаж барихыг тедэр шийднэ гэсэн үг. Тедэр шийднэ. Магадгүй зүгээр дуудлага бодлоогоор бүгдөө зарчих газраа гэвэл бас болно. А тэгээ бүгдээр мөнгө нь хувааж. Тэгэл өөрөө өөрсдөө тэр ногдох хэсгэл авчихна тийм ээ. Аа бас зөвхөн орон сууц биш те. Энэ офсууд одоо конторын барилга бас байна шүү дээ. Олон төрөөс олон өмчлөгчтэй худалдаа тавцсан. Яг үнэ. Тэд нэр бас ялгаагүй доотлын газар надлага. Ааха. Сая одоо Зөвхөн талбай дээр болсон жагсаал дээр бол энэ гадаадын иргэнд 50 жилээр одоо өмчлүүлэх ийм хууль их хурл дээр ороод ирсэн байна гэдэг эсэргүүцлийн лооцон барьсан жагсаад явж байгаа харагдсан л да. Тэгэхээр тийм залт бас байгаа юм уу? Тэр өнөөдөр одоо гадаадын иргэн хариулгын хүнд 5 жилээр газар ашиглуулах ийм хууль үйлчилж байгаа. Тийм. Аа бид нар өнөөдөр бас энэ хуулийн төсөлтөд бас л тэгж тэр зарчмаар нь орулж ирсэн. Одоо би ингээд харуулчихвал гадаадын иргэн хариулгын хүнд газар ашиглуулах гэдээ би энэ 5 жил гэдгийг ингээд нэлээд тодруулсан байгааз. За тийм бай. Тэгэхээр одоо би зүгээр хүмүүсийг энэ жагсаад байгаа плакатн дээр барьсан хүмүүсийг 5 ярд одоо тэг хараад тавьчихгүй яа бас нэг ойлгохгүй байна те. Аа. Ерөөсөө 5 жил. Тэгээ сунгахтаа шаарлагтаа бол 5 жилээр нь сунгана. Нийт 10 жилээр л одоо ашиглах эрх хүнд байна. Яг 5 жилээр л яваад байна. Гэтэл эн чинь зөвхөн ашиглах эрх юм ба шүү дээ. Тэрнээс өмчлөхгүй. Ашиглаж байгаа газар бол барьцаан тавигдахгүй тийм ээ. Худалдагдахгүй, шилжүүлэгдэхгүй, өөр хүн түрээсэлж ашиглуулахгүй, хатуу зохицуулалттай байхгүй. Тэгэхээр ямар ч одоо тийм 50 жилтэй холбоотой ойлголт байхгүй. Аа гадаадын хөрөнгө оруулалт тэр байтугай гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуй нэгж байгуулгад үзүү прүүхт ирэхээр газрын эрх олохгүй гэж байгаа. Тэр нь юу гэхээр зэрэг үзүү прүүхт ирэх гэдэг нь хөдөө аж ахуйн зорилтоор одоо төмс хүнсний нөгөө жимс жимсгэн газар тариалан энэ зорилтоор газар ашиглах тий газрын шууд үр шимийн хүртэх зорилгоор газрын эрх олохыг үзүү прүүхт ирэхээр олох гэж байгаа. Энэ эрх нь гадаадын хөрөнгө оруулалттай аж ахуй нэгж нэгдэг. За энийг бид нар юутай холбож ойлгох одоо ойлгож болох вэ гэхээр хүнсний аюулгүй байдалтай холбож ойлгосон. Тэгээ энийг жоохон хэлцүүлэхдээ яаж гарах юм бол мэдэхгүй байна. Тэгэхээр уул уурхайн зэрвэлтээр бас ингээд эзэмшүүлчихэд ер чинь одоо тэр компани мэдл болчоод Монгол улс нь эргээд тэр одоо уул уурхайн лицензээ хурааж авчиж чадахгүй яа чадахгүй юм байдал үүсчихэд байгаа яах. Уул уурхайгаар бол эзэмшүүлэхгүй. За. Өмчлөхгүй бас. Өмчлөхгүй эзэмшүүлэхгүй зөвхөн ашиглуулна. Тэгтээ зөвхөн ашиг лиценз ашиглах буюу А лиценз буюу ашиглах лицензээ авсан тохиолдолд тэнд шаарлагтай газрын ашиглуулах гэрээ хийн тухайн орон нутгт тий. За. Тэгэхээр газрын асуудал бол лицензтэй холбоотой гэж шилжиж барьцаалагдаж явахгүй гэдэг нь бол тав талч шүү. За, ипотекийн зээл он гараад одоо зогсох юм одоо эрсдэл байгаа. Уул нь бол Монгол банк одоо санхүүжүүлж явж байгаа одоо бид нар чадахгүй нэ. Одоо энийг одоо засгийн газар л одоо цааш та аваад явах хэрэгтэй. Тэгэхээр таны яам дээр л очих гэдэг юм аа. Тэгэхээр таны яам одоо ипотекийн зээлийн их үсрэг юм яаж босгох вэ? Одоо өнгөрсөн жил 21 оны бид нар дүнгээр харахад түүхэндээ байгаагүй хамгийн их тийм ипотекийн зээл иргэдэд очиж 13,500 одоо иргэн ипотекийн зээл авч байртай болсон байна. 6% хүүтэй. Гэтэл өмнө нь энэний шиг ингэж өгөгдөж байгаагүй. За дунджаар нэг 4-5,000 орчим л өгөгддөг байлаа. За тэгэд өнөөдөр ингээд энэ хоёр их найдын зээл гарснараа манай салбарын их том дэмжлэг болж одоо өгсөн. За өнөөдөр бол юу гэж нэхэр зэрэг за Монгол банк авж явж исэн энэ ипотекийн зээлийн схемийг засгийн газар руу шилжүүлээ
шилжүүлье гэдэг ийм схем. За энэ нь бол яг хуу энэ олон улсын байгууллага дэлхийн банк энэ банкны олон улсын байгууллага шаардлага тавиад ингээд шаардсан. Ковидор дамжааж бид нар бол нэг хэсэг явж ирсэн. Одоо засаг дээр ирж байгаа тохиолдолд ямар схем зүгээр урьдчилсан байдлаар хэлэхэд иргэн төлөлтүүд 200 300 га тэрэм 200 гаруй тэрэм төгрөг иргэн төлөлт байнгын байдаг байхгүй. Энийгээр нь эргүүлээд явчих. За дээр нь төсөвдөр бас жоохон зарим одоо юуны хүүгийн зүрэг төл одоо үгээд энэ 23 оны төсөвт бол хүүгийн зүрэг бас тодорхой хэмжээ суусан байгаа. Иргэн төлөлтөөс ихэрч одоо жилдээ нэг 300 тэрэм төгрөгний л одоо их усээр гарах юм ба шүү дээ. Тэгэхээр энэ тэр цөөхөн эдэн айл оногдохоор тэгэхээр бас ингээл эрс хомгтчихад байгаа л харагдаад байна. Ер нь эрс хомгтох нь бол ойлгомжтой болчиход байна, тийм ээ. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр энэ өнгөрсөн жилийн шиг 13 мянган энтер гэдэг ойлголт бол одоо байхгүй болох гэдэг шүү дээ. 4 5 мянга төрөхгүй болох гэдэг шүү дээ. Тийм. Дээр нь одоо энэ банкуд бас өөрсдөө бас ипотекийн зээл олгодог. Тэгвэл энэ нь болохоор зэрэг яг өндөр хүүтэй явдаг. Тийм. Тэр хоёр механизм аа л ашиглах зүгээр гарцгүй. Ипотекийн зээл дээр жишээлбэл урьдчилгаа 30% гэдэг энэ бол хэтэрхий өндөр босго байна. Өнөөдөр одоо ингээд зээл аваагүй үлдсэн иргэд бол ихэвчлэн энэ урьдчилгаа 30% дээр л ингээд бүдэрчээд байгаа учраас энэ хувь ядаж 20% руу буулах болдгоо мө гэдэг асуудлыг тавиад байна л та. Бид нар нэг ийм схем тооцож үтсэн. Одоо 8 байж байгаа 6 олчлаа тий. Тэгэхээр энэ 2% хүүний ачаалал багасч штэ. Тийм учраас тэрнтэй дүүцүүлээд урьдчилгааг жоохон буулгая гэж нэг схем боловсруулад санхүүгийн эрх өхий одоо Монгол банкын тэртээ ярьж үзсэн. За. А ихтэй бол яг хуу тэд нар бол тэгж буулгах бол эрсдэлтэй. За. Харин тэр 30% дээр нөгөө даатгалын одоо схем оруулж ирье гэдэг ийм концепц ярьсан. За. А энийг бид нар судлаад энийг бас зүв байж магадгүй. Яг тэгвэл тэртээ тэргүүл 30%-ийг 20% болгочихоор 10% тэртээ тэргүүл тэр иргэн төлж байгаа байхгүй. Тийм ээ угт хөнгөлөгдөхгүй шүү дээ. Тэр чинь зүгээр яг өнөөдөр өгж байгаа мөнгө нь 10% бууж байгаа боловч тийм ээ. Дараа дараагийн төлөх жилүүд дээр нөгөө чувагтаа суучих байгаа байхгүй. Тэгэхээр тэр утгаараа биш зүгээр юу яа. Даатгалын систем энэ өрчлөгөн дээр нь орулж ирье гэсэн. Энэ схем нь бол 23 оны энэ юун дээр хэрэгжих ийм байдлаар бид нэр ажиллаж байгаа. А өнгөрсөн жил барилга ут байгуулалтын сайд Мөнхбаатар миний ярилцлаганд орохдоо бол ямар ч ихсэн одоо энэ урьдчилгаа 30% одоо ачааллыг багасгахын тулд одоо 15% зээлийн батлан даалтын сангаас ч юм уу зохицуулахаар үлдсэн 15% нь иргэд өөртөө одоо гарах ийм боломжийг бид нэр судалж байгаа гэж хэлсэн. Тэгээ одоо судлаад одоо зээлийн батлан даалтын сан чинь бас даахгүй болж хувираад байгаа юм байна л гэж ойлголоо тийм үү? Тэгэхээр бид нар ямар ч юм судалж байна. Тэгээ би өнөөдөр нэггүй эцсийн шийдэл гараагүй учраас өнөөдөр зарлахад бас эрт байна те. Яг эцсийн шийдэл гарангууд танаа телевизэд бас шууд одоо ийм юу мэдээлэл өгье. Тэгэхээр өнгөрсөн сард бол улсын хурлын гишүүд бас энэ одоо ипотекийн зээлийн урьдчилгааг одоо багасгах ийм боломжийг бас эрэлхийлсэн ийм хуулийн төслийг улсын хурлд өргөн барьж байгаа харагдсан л та. Тэгэхээр дөнгөж их хурлын босох давж байгаа энэ хууль бас дэмжигдэх боломж байна уу та юу гэж харж байна? Таны тэр хэлээд байгаа тэр даатгалын системтэй уулзах гээд байгаа ийм нэг санал яриад байгаа шүү дээ. Тийм тийм. Энэ даатгалын систем өөрөө ч нэрдэг тэр батлан даалтын сан гэж байна шүү дээ. Ийм системүүд байна. За дээр нь бид нар бас энэ Монголын ипотекийн корпорацийн өөрийнх нь урсгал зардал урсгал бас байна шүү дээ зардал байна. Энийг буулгах. За ингээд олон механизмуудыг судалж яагаад яг тэр огтлолцол дээр нь л асуудал шийдэгдвэл хамгийн зөв болно. Дээр нь иргэдэд бодох хэвээр иргэдийн нуран дээр ирж байгаа ачаалал дээр нөгөө банкс өгж байгаа зээл олгогдож байгаа нөгөө цаад санхүүгийн их усур гаргаж байгаа байгууллагын хэвээ явах болцоо тийм энэ бүгдийг бодож байгаа шийдэх хэвээр ер нь зүгээр ипотекийн зээл бол 98-9% найдвартай зээл байдаг тийм учраас банкуд ч энийг бас өгөх сонирхолтой байдаг тийм учраас би бол энийг ойрын хугацаанд шийдэгдэж их ачаалтайхан тийм механизм сонгохтно гэж бодож байгаа. Тэгэхээр ипотекийн зээл бол одоо хамгийн найдвартай тооцогддог. Таны хэлснээр 98-99% төлөгддөг гэж байна шүү дээ. Тэгэхээр ийм зээл дэр яагаад их үсэр байхгүй яа гэдээ ингээд Монгол банк засгийн газар ингээд гайхаа суугаад байгаа юм бай. Миний ойлгож байгаагаар бол ядаж одоо ингээд засгийн газарт мөнгө байхгүй байдаг юмаа гэхэд ядаж одоо гаднаас хөрөнгө оруулалт татаад гадаадад бол одоо ингээд хөрөнгө хаана байршуулах вэ? Боломжийн бас нэг үр ашигтай ингээд үржүүлчихэр ийм хөрөнгө оруулалт төсөл хаана байна гэд хайгаа явж байгаа тийм сангууд зөндөө байна шүү дээ. Тэгэхээр тэр гадны одоо хөрөнгө оруулалтын сангуудаас ингээд их үсэр татаад ипотекийн зээлтгээ уяад өгчөж болдох юм уу гэдэг асуудал байна л да. Тэгээ яг нь ерэн зүгээр энийг бид нар олон талаас нь нарийн бас нэлээд дэлгэрэнгүй судалгаатай ярилцдаг. Ярилцдаг. Эцсийн шийдэл бол Монгол банк ингээ гаргаад өнөөдрийг хүрч явсан тий.
Тэгэхээр Монгол банк нөгөө санхүүгийн зах зээлийнхээ бүх одоо мэдээлэл судалгааг тооцож эрсдлээ тооцож ижил энэ шийдлийг гаргаж яваа штэ. Харин ч бид нар ингээ аажмаа аажмаар бид нар бол сайжраад байгаа гэж үзэж байгаа. 8 байсан, 6 боллоо. Дээр нь бид нар бол ингэж хүү юмыг буулгахаас илүүтэй илүү нөгөө хүртээмжтэй зээл гаргах нь чухал гэж нэг хэсэг ус стратеги байлаа штэ. Одоо өөрөө чи хэлдгээр ингээд гадны хямд их үсвэртэй зээл оруулж өгөх асуудал бол манай засаг дээр ирчихэж байгаа тохиолдолд бол нөгөө төсвийн санхүүжилт учраас бас түүхтэй тий. Дээр нь өрийн нөгөө өр зээлийн босго тааз гэж байна тий. Нөгөө төсвийн хуулиар тогтооцсон тааз байгаа шүү дээ. Одоогийн нийт төвтөгтийн дэдийн уус хэдэрч болохгүй гэдэг. Энэ бүх юм тооцож үзээ шийдэх учраас би одоо энэ санхүүгийн механизм дээр яг тэгнийг нэг гэж хэлж чадахтайгаа эрт байна тий. Гэхдээ энийг бол одоо өр зээл гэж тавхаас зээл тухайн одоо гадны хөрөнгө оруулагчид бас таатай нөхцөлд ингээд санал тавих юм бол энийг одоо өр зээл гэхгүйгээр тухайн хөрөнгө оруулагч нь өөртөө ингээд орж ирээд ингээд барилгаа бариад тэгэд одоо банкудтай ингээд тохироод ипотекийн ийм нөхцлөөр олгоно гэд ингээд тэр гадны хөрөнгө оруулагчийн одоо мэдээлэлд өгчих юм бол энэ бас Монгол улсын талд одоо үр зээл болж бичигдэхгүй байх. Ийм боломж байгаа юм шиг. Саяны таны тохиолдол дээр бол болж байгаа. Ягаад гэвэл бид нар энийг бүр дотоодынхон аж ахуй нэгж байгууллагыг ч дэмжиж байгаа шүү дээ. Тий. Жишээлбэл одоо Дэнчин Мянгад ингээд өөрөө зээл гаргаж барьж юу орон сууц бариад тэрийг иргэддээ ингээд урт хугацаатай зээлэр 2 жилийн хугацаанд. Одоохондоо бол хамгийн дээд нь 2 жил байна. За зарим манай аж ахуй нэгж байгууллагууд бол 5 жил хүртэл зээлэр олгож штэ. Энийг бол бид нар дэмжиж байгаа. Яг энийн шиг механизм ороод ирвэл энэ засгийн үр төлбөр хамаарлалгүй учраас энийг бид нар яам барьж яваад хөвхүүлэн дэмжих болцоод. За тэгэхээр иргэд ингээд ипотекийн зээлийг одоо нийлээд хуруу хамсаа хугалж байгаа л ингээ арэ гэж авлаа гэж бодъё. Тэгээд 20 30 жилийн хугацаатай ингээд зээлээ төлж явж итэл нөгөө барилга нь одоо газар хөдлөлтөнд тесвэргүйч гэдэг юм ингээд хан таазан цуураад ийм ингээ хохирсон тохиолдол яах вэ гэдэг асуудал. Тухайн барилгын компани хариуцлага хүлээхгүй эсвэл одоо ингээд нэг хитгэн төргөөр ингээд торгуулчаа салчдаг нэг ийм байдал харагдаад байна. Энэ дээр барилга хот байгуулалтын юм хариуцлагын одоо тийм чанга одоо тийм зохицуулт оруулах ёстой гэж хараад байна. За ер нь барилгын тухай хуулиар бол энэ зохицуул асуудал бол зохицуулагдсан байдгийг. За. 10 юу тухайн барилга ашиглалтанд орлоо. Улсын комисс авлаа. Улсын комисс авснаас хойш 3 жилийн хугацаанд энэ барилгын одоо илэгдэл, эвдрэл, дутагдал юмыг бол одоо хөрөнгө оруулж бариусан этгээд хариуцах хэрэгтэй. 3 жилийн хугацаанд. А 3 жилийн хугацаанаас хойш ямар асуудал байх вэ гэхээр зэрэг ердийн боломжит нөгөө ашиглалтын ердийн боломжит хугацаа гэдээ янз бүр байна. За. Одоо жишээлбэл цорго нь ямар байх юм ямар хугацаатай байх юм гэдэг стандартууд байна шүү дээ. Тэр хугацаанд 3 жил 4 жил болоод одоо 5 жил болох хөстөө 5 жил болоод солих хөстөө нэг төхөөрөмж 3 жилээс хойш 4 жил дээр одоо эвдэрчүүл тэ. Тэр 1 жилийн хугацаанд тэр солих хөстөө шүү дээ. Тий. Ийм хуулийн зохицуултууд уг нь байгаа юм. За. Уг нь байгаа. А юунд дээр 3 жил гэсэн хугацаа чи хэтэрхий баг байна шүү дээ. Доор ээж 5-аас дээш жил байхгүй бол наацхал энэ сан техник нь энэ төр ингээл асуудал үүсэл ингээ иргэд яаж чадахгүй байдалд орж байгаа тохиолдол. Одоо сая бид нар одоо хилцүүлэх хийсэн. За. За нэгдүгürt газрын хуулийн төслийн газрын хуулийн хэрэгжилтийн байдлаар хилцүүлэх хийлээ. За. Хоёрдугаар авилгатай тэмцэх газраас манай салбардах эрсдэл авилгын эрсдлийн асуудлаар бас хилцүүлэх хийлээ. Төрийн бас байгууллагуудтай хамтраад манай яам бас оролцоод тэр тэн дээр бас наад саналч гарч ийлээ. Өөрөөр хэлэх юм бол энэ хитрхий баг байна тий. Гэсэн ийм хилцүүл юу гарсан. Тэгэхээр бид нар одоо ажлын хэсэг байгуулагдаад манай яам дээр энэ барилгын хуулийн өөрчлөлтийг одоо судлаад ингээд судалгааг нь хийгээд эхэлсэн байна. Тэгэхээр энэ асуудал зайлшгүй хөндөгдөх нэг асуудал болчиход. Тэгэхээр улсын комисс одоо тийм чанаргүй барилга хүлээж аваад байгаа учраас улсын комиссын тэр этгээдүүд бас давхар хариуцлага хүлээх гэсэн юм шүү. Тэр хохирлыг багдуулах одоо ийм зохицуулт байх. Өнөөдөр яг тэр ойлголтой тэмцэх газарт хамтраа хийж байгаа тэр хилцүүлэг дээр гарч байгаа нэг ийм асуудал бол стандарт норм дүрмийн одоо хангасан яг үнэ. Тим барилга байгууламжийг авах хэрэгтэй улсын комиссийн хариуцлага цул байна. За дээр нь тэр барилгыг одоо бариулсан зураг ба штэ. Тэр зураг төсвийг магтлаад манайх чинь дүгнэлт гаргаад баталж өгч байгаа штэ. Манай барилгын хөгжлөлт. Энэ асуудал дээр бас хариуцлага хэрэгтэй байна. За дээр нь тэнд чинь одоо хөрсний устай газар авчиад юм уу эсвэл газар хөдлөлийн өндөр баалтай газар өндөр давхрын барилгаар ингээд архитектор төлөвчийн даалгавар өгчөж байгаа этгээд дээр тэр газар бас хариуцлага хэрэгтэй байна. Ингээд олон асуудлууд манад ерөнхийдөө манай салбарт яригдах хэвээр тэрийг болохгүй байгаа юмнуудыг ингээд түгээд түгээд ярьцсан. За. А тэгэхээр
тэрнийг бол бид нар одоо нэлээд анхаарах хэрэгтэй. За одоо жишээлбэл зүгээр яг би ягаад энэ хэлээд байгаа зэрэг архитектур төрөлтийн даалгаврыг бол Улаанбаатар хот өгдөг тийм ээ. Тэр даалгаврынхан дагуу манай нөгөө барилга орхиж байгаа гэсэн зурга зураад тэгээ нөгөө эскиз зургаараа үндэслээд техникийн нөхцөл авна тийм үү. За энэ дээр ямар хэмжээний дулаан хэрэгтэй, ямар хэмжээний цахилгаан хэрэгтэй тийм ээ. Ус нь ямар хэмжээний одоо хичнээн хэрэглэгч байх уу тийм ээ. За ингээд тэрнүүгээр нь бүр ажлын зургийг гараад ирэхээр манай барилгын хөгжлийн төвдөр магадлаад батлаад өгнө тийм үү. За тэрийн үндэслэл Улаанбаатар хотоос барилга эхлэх зөвшөөрөл нэг өгнө. За одоо болно эхлэе. Тэгэхээр энэ барилгын зөвшөөрөл олгож байгаа асуудал дээр л нот байгаа байхгүй юу? Асуудал байгаа байхгүй юу? Бичлүүд миний одоо манай барины хажуу талд одоо ингээд хөдөлмөр нийгмийн хамгааллын яам одоо 2 давхар байсан эмнэлгийг нураагаад 8 давхар эмнэлэг барьна гэж байгаа. Тэгээд 2 метр ухаж эхлэнгүүт л шууд хөрсний ус гараад ирсэн гэдэг барилга ажлын зогсоод нэг 7 хоног хүлээж жагаад нөгөө ус нь хатхын хүлээж жагаад тэгээд соруулж авч жагаад дахиад ингээ бариад эхэлчихлээ. Одоо ингээ 3 давхарлуугаар ороо явж байна. Тэгэхээр энэ барилга дээр жишээлбэл тэр зөвшөөрөл өгсөн үнэн хариуцлах хүлээх хэрэгтэй би юу та юу гэж харж байна. Тэгэхээр харин яг саяын хилдэг энэ шат шатных нь хариуцлагыг чангаруулъя. За. 1 2 дугаарт хяналтыг сайжруулах хэрэгтэй. За хяналт сайжруулахын тулд одоо Монгол Улсын Засгийн газраас мэрэгжлийн хяналтын ерөнхий газрыг тараагаад татан болгоод ингээ чиглэл чиглэлийн салбарын яамдад хяналтыг өгч шүү дээ. Танай яам чинь одоо жишээлбэл барилгын чанар стандарт манай яамд хамаагүй мэрэгжлийн хяналт мэднэгээ сууж идэг байсан шүү дээ. Тэгэд одоо мэрэгжлийн хяналт нь ч бас мэдхгүй хотын захиргаа мэднэ яасан юм гээл. Тэгэ танай яам чинь 12 давхраас дээш барилгад л чанар нь бид нар хариуцсан бусдын нийслэл мэднэ гэдэг ингээд би биндүүгээ чихээ суугаад байт юм биш шүү. Яг ингээд ажил эхлэх зөвшөөрлийг болвол аль газраас өгөх үү гэдгийг хуульчилсан. Хоёрдогт ямар газар нь ямар барилга дээр одоо онцгой төвшөлтэй бол манай яам одоо комисс авдаг болцсон. За. Онцгой юу те? Онцгой төвшөлтэй барилга гэдэг нь нөгөө 16-аас дээш давхар барилга хэлж байгаа. Аа. Тийм. Ингээд доош нь танад хамаагүй хэр чинь барилгын яам байх хэрэг вэ нүү? Гэхдээ яг хамаагүй гэдэг утгаараа биш. Ерөнхийдөө стандарт бодлого норм дүрэн бүх юм нь манад хамаартай. Гэхдээ барилгын хуулиараа нөгөө аймаг нийслэлийнх нь шийддэг тийм хөлтэй байхгүй юу? Аа, яг тухайн моментод гарч байгаа зөрчил дутагдлыг хяндаг нь мэрэгжлийн хяналт байхгүй юу? Хяналт шалгалтын тухай хуулиараа. Манай яамд бол нэгч байцаагч байдгүй шүү дээ. Тийм. За ингээд одоо байхгүй болоод манай яа манай салбарт манай мэрэгжлийн хяналт ирэх гэж байна. Өөрөөр хэл барилга хот байгуулалтын мэрэгжлийн хяналт манай яамд ирэх гэж байна. Тэгэхээр бид нар сая яриад байгаа энэ нөгөө шат шатны хариуцлагыг шат шатны хяналтыг одоо бид нар бүрэн утгаар нь тавих гэм болзоо үрдэж байгаа байхгүй юу? Барилгыг одоо ингээд давхраар нь ингээд хувааж аваад ингээд манай танаа гэд ингээд бие биегөө шидэд тахад болоод бүх төрлийн нэг давхар барилга байсан ч гэсэн одоо 5 давхар барилга байсан ч гэсэн танаа яамд хамааралтай танаах стандарт норм дүрмээ шаардаад хяналтаа тавиад явах ёстой л гэж хараад ах юм. Тий, зөв. Одоо ингээд манад ирчихэр тэр мэрэгжлийн хяналт тавьж байгаа нэг давхар 5 давхар нь хамаагүй адилхан. За. А улс барилга эхлэх зөвшөөрөл өгөх Улсын комисс авах хоёр нь 5 тэр 16-аас дээш доош гэдгээр ялгарч байгаа. За тэгээд нийслэл хотод жишээлбэл одоо ингээд барилга баригдаж байгаа асуудал дээр жишээлбэл хот төлөвлөлт нийслэлийн ерөнхий төлөвлөлтийн газар ингээд мэдээд идэг. Танаа яамд бас хамаагүй болчиход идэг. Бас нэг юм асуудал. Ер нь тэгэхээр танаа яамд ч хот төлөвлөлт ер нь хамаатай юм уу? Хамаагүй юм уу? Би өөр ойлгохгүй болоод байна. Яг хот төлөвлөлтийн асуудал одоо жишээлбэл Улаанбаатар хотыг 2030 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө гэж байна те. Тэрийг одоо бид нар 2040 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө болгож ингэж болсруул шинээр болсруулад одоо засгийн газрын хурлаар бид нар ойр хугацаанд оруулах гэж байна. За. Улсын хурлын намрын чуулганы хэлцэх асуудлын төлөвлөгөөнд энэ орчихсон. Тэгээ энэ ингэж нөгөө бодлогыг баталж өгөх, норм дүрэм стандартыг баталж өгөх энэ бүх асуудал бол манай яамны асуудал. Газрыг яаж төлөвлөх үү гэдэг манай яамны асуудал байна, тийм ээ. А газраа олгоод эрхийн нөгөөд тэгээ архитектор төлөвлөлтийн даалгавар өгөөд тэгээд холбогдох байгууллагууд нь техникийн нөхцөл мөсөл олгоод өгөөд тэгээ барилга байшин барихтай холбоотой ашигланд оруулахтай холбоотой бүх процессын нийслэлээр явна шүү дээ. За. Тийм, манай яам чинь бодлогын хүнд л байгаа байхгүй юу? Тэгээд тэр хот төлөвлөлт дээр чинь жишээлбэл ногоон байгууламж, машины зогсоол, тийм ингээд нэг хүүхдийн тоглоомын талбай энэ төр байх стыг гэж норм дүрм стандарт байна шүү дээ. Барилгын хуулиараа. Тэгээд барилга хоорондын зай одоо юу гэдгийг 15-аас 50 метрийн зайтай байна гэдэг нэг хуулийн залт байна. Тэр чинь амьдрал дээр огт хэрэгжихгүй байна. Тэгээд танаа яам одоо яагаад ажиллаа гэхгүй байгаа юм. Тэгээд одоо яг уу ерэн зүгээр ингээд тэр хуулийг хэрэгжүүлдэг, хэрэгэлдэг газрууд нь өөр өөр байна шүү дээ, тийм. Жишээл архитектур төлөвлөлтийн даалгаврыг хот төлөвлөлтийн хот ерөнхий архитекторын одоо хотоос баталж тэ өгч штэ.
Тийм үү? Гэтэ танаа яамны харийн агентлаг мөн үү? Манай аг биш. Нийслэлийн харийн аг байхгүй гэж. Нийслэлийн агентлаг байхгүй. Нийслэл хотын захиргаа бол аж ахуй шинжтэйл үйл ажиллагаа явуулдаг болохоос биш. Хот төлөвлөлт дээр бас ингэж хитрхи ингэж одоо бүх эрх мэдлийг авч ингэж оролцох шаардлагагүй гэж хараад байна. Хот байгуулалт гэдэг чинь Дүв аймагт ч одоо нэг хот байгуулах, Дарханд ч хот байгуулах тийм. Энэ бүхэн нь чинь ерөнхий бодлого төлөлтийн л манайх гаргаж байгаа. Тийм учраас энэ шин зөв мод хотын ерөнхий төлөвлөгөө, Улаанбаатар хотыг 2040 онд хүрэх ерөнхий төлөвлөгөө гэдэг. Энэ бүх бодлогыг чинь манайх засаг их хурлын хэмжээнд хүртэл ингэж батлуулах ийм юм ийм хариуцж байгаа. А яг таны хэлдгээр аж ахуйн шинжтэй ажиллар бол нийслэл хийж байгаа байхгүй юу? Тэр аж ахуйн барилга барьж байгаа ч аж ахуйн шинжтэй л ажиллах байхгүй юу? Тэрийг бид нэр очоод ийм тийм гэдэг л оролцох болцоо байхгүй. Хянах хэрэг нь мэрэглийн ялданд байлаа шүү дээ. Тэгээ одоо эн чинь арай өөр болж байна л гэж хэлэх гэж. Тэгэд одоо чанаргүй барьсан барилга юм уу? Эсвэл одоо зөвшөөрлгүй баригдсан хууль бус барилгыг ингээд нурахгүй ингээд тэрчгтэн ингээд л улсын комисс хүлээгээд авчихсан. Уул нэг ч одоо шууд одоо улсын орлого болгоод юм уу? Эсвэл шууд нурах ёстой биш үү? Тэгэхээр энэ чинь хууль бусаар одоо барилга барьж байгаа хүмүүсийг улам өөгшүүлээд байгаа юм биш үү? Ер нь бол тийм зөрчил дутагдлууд их байна. За энийг шийдэхин тулд одоо улсын комисс бол нэг 20-од хүнтэй улсын комисс бүрэлд хүнтэй. Энэ дотор одоо мэрэгжлийн хяналт ороод Улаанбаатар хотын хүмүүс ороод ингээд ажилтдаг. Тэгээд энэ 10 хүнтэй комисс ажиллахад 9 дэмжээд 1 дэмжээг багт энэ барилга ордог байхгүй юу? Тийм хөл дөрмтэй. Гэтэл бүгд л зураад авчаад байгаа байхгүй юу? Барид энэ барилгын компаниуч энэ улсын комиссийн тал ингээд хангалттай мөнгө өгөөд одоо авилгалч юм уу юу ч одоо шагналыг өгөөл хэлтэнд оруулчихлаа. Тийм учраас сая одоо бодиттой байгаа нь үнэн. Сая одоо авилгалтад тэмцэх газрын хийсэн хилцүүлэг тэр архитектур төлөлтийн даалгавар өгдөг байгаа хэсэг. За тэр зургийг нь баталж байгаа хэсэг. Ашиг барилга эхлэх зөвшөөрөл өгж байгаа хэсэг тийм үнэ барилгын ажил эхлүүлнэ шүү дээ. Заавал зөвшөөрөл авчиж эхлүүлдэг байхгүй юу? Тэгээд эхэлсэн барилга чинь явж байгаа дууснаа да. Тэгэр улсын комисс давж байгаа хэсэг гэсэн ийм дөрвөн цэг дээр онцгой хяналт хариуцлага хэрэгтэй байна гэж хэлж байгаа нь бодиттой байхгүй юу? Тийм учраас бид нар одоо энэ мэрэгжлийн хяналтынхаа тогтолцоог ингээ манай дээр ирж байгаа энэ тогтолцоог ашиглаад тэр хяналтуудыг бид нар үр дүнтэй тавих тийм шаардлага бидэнд тийм үүрэг ирж байна. Тэгэхээр одоо ингээд Монгол одоо Улаанбаатар хот бол газар хөдлөлтийн маш идэвхтэй бүсэд оршиж байгаа. 7-оос дээш одоо баал одоо газар хөдлөлт боллоо гэхэд энэ Улаанбаатар хотын нийт барилгын бараг 70-80% нь нуурах эрсдэлтэй. Доор аж 40-50 мянган хүн одоо тэр дороо нас барах ийм эрсдэлтэй гэсэн асуудал яригдаж байна. Одоо жишээл энэ имэлт те гүнжийн хагарал гэж ярддаг энэ имэлтийн хэсэг энэ сонгино найрхан дүүргийн тэр хэсэг бол манай хамгийн өндөр давтамжтай. Ойрхон давтагддаг гэсэн үг. Тэгээд өндөр баалтай газар хөдлөлийн бүсд байдаг гэсэн үг байхгүй юу? Тэгээд бид нар бол энэ газар хөдлөлийн бичил мужиллийнхаа зургийг Улаанбаатар хот төр хийгээд баал нь агцсан шүү дээ. Тэгэхээр Улаанбаатар хот тарцсангүй шинээр баригдж байгаа барилгууд бол баалынхаа бүсчлэлийн шаардлагаа ангаад баригдаж байна гэсэн үг. Хуучин байгаа барилгууд дээр яг асуудал байна уу? Байна. Ягдгүй тэр 5 баал гэжсэн газар 5 баалаар барьсан байна. Гэтэл тэр чинь 7 баал болцсон байвал асуудал байна гэсэн үг тийм үү? Тэгэхээр энийг бол хүчтгэх хэрэгтэй. Хүчтгэдэг одоо хамгийн мундаг туршлагатай газар гэх юм бол Япон юм лээ. Бид нар Японоос нэлээд бас судалж ирсэн. Тэгээ хүчтгэлийн дүрм журам, норм дүрм стандартаа манай яам бол баримт бичгийн бодлогын хувьд бол ингээ гаргачихсан. Одоо гахцгүй хүчтгэх тийм нөгөө хөрөнгө мөнгө. Хөрөнгө мөнгөний асуудал нэгдүгээр хэрэгтэй. Хоёрдугаарт бас туршлагатай компани хэрэгтэй тийм ээ. Тийм хоёр асуудал байж байгаа. Тэгээ бид нар энэ лүү харцсангуй бас болцоогоор орж байгаа гэж ойлгож байна. Орж байгаа гэж ойлгож байна. Өнөөдөр гарсан шийдвэрийн дагуу бид нар энэ бүх хуучин барилгуудыг пассворчлуулах хэрэгтэй. Хангаж байгааг нь хангаж байгаа, хангахгүйг нь хангахгүй гэдэг нь гарах хэрэгтэй. Энийг орон нутаг төсвөрөөр хийх хэрэгтэй. Нийслэл бол нийслэл, аймаг бол аймаг дээр хийх хэрэгтэй, таахгүй. Энэ мэн бас хангалтгүй явж байгаа учраас энэ газар хөдлөлийн гамшигт эрсдлийг урьдчилан сэргийл зөвлөл гэж байдаг. Манай шадар сайдар ахлуулсан. Энэ зөвлөл дээр бас бид нар байнга ярьж ингэж яа. Сүүлийн 10 жилд одоо ингэдэг энэ хуучны барилгуудыг одоо хүчтгэх асуудал яриад одоо ингээд одоо хүртэл одоо ер нь баг хүчтгэсэн барилга байгаа мó энэ 40 50 100 20 мөнгөний хуучин барилгууд чи ер нь тун хэцүүл байдалтай байгаа шүү дээ. Тэгэд хүчтгэх мөнгө нь яд төсөвт суух боломж гэдэг юм уу? Барилгын яамдээ санал оруулахар эсвэл дээр очиод дэмжигдэхгүй хасагчаад гэдэг юм уу? Яг ер нь орон нутаг төсөвтөө суулгаж ингэж хийх хэвээр. За бид нар төсөв батлах төсөвт яах юм? Улсын төсөвт биш одоо Улаанбаатар хот хоёр өөр байгаа. За жишээлбэл сургууль бол ингээд одоо боловсролын яам тий. За эмнэлэг бол эрүүл мэндийн яам гэдэг ингээд харьяа харьяа салбар салбарын яам да штт. Энд дэр нэг суух. За бусад барилгуудын хувьд бол нийслэл төсөвтөө суулгаж хийх. Аймаг аймгийнхаа төсөв суулгаж хийх гэдэг ийм хідэн янз байгаа. За хувь байгуул бол
өөрөө хөрөнгө гаргаж хийх хэрэгтэй тийм. Наацхан л одоо ингээд олон мянган хүүхэд нэг дор цугладаг энэ сургууль цэцэрлэгийн одоо хуучин барилгуудыг л нэг яралтай хүчтэй шаардлага байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр ядаж л одоо ингээд хамгийн түрүүнд л одоо ямар нэгэн зовлон тоочхгүйгээр л ингээд бүх болцоотой арга хэмжээг авмаар байна л да. За яг нь тэгэл болцоогоор л хичээж ийн. Бүр ийм аж ахуй аргаар баригдсан сургууль цэцэрлэг эмийг бол бид нар ерөөсөөр шинчлэхээс үр харцгүй. Тэрийг хүчтэйгэж угаасаж чадхааргүй. За. Тийм учраас энэ одоо энэ сургууль цэцэрлэгүүд ингээд барайл тэр нэг онд амжаалж явах удаал яваад тэр хиламтаа яваад идэх чинь тэр сургууль цэцэрлэгийг бүрэн шинчлэх л нэг бодлогын хэсэг нь юм байна. За. Тэр баалыг хангасан шинэ сургууль барих тийм. Өөрөлд хүчтэйгэд ч нэмэргүй одоо чулуугаар барьцсан ийм мод цодоор барьцсан тийм сургууль цэцэрлэгүүд байна шүү дээ нөгөө орнод. Тэр энийг бол шинчилж шийднэ. Бусад хүчтэгч болцоотой хэсгийн хүчтгэнэ гэсэн ийм л хоёр хэсэг байгаа байхгүй. Мэдээж хөрөнгө мөний асуудал байгаа. Орон сууцсан дээр бол тэрийг хүчтгэхээсээ илүүтэй нөгөө одоо ихэнх орон сууцны барилгыг барилгана. Шинээр дахин барих хэвээр асуудал байгаа. Одоо ч бол 100 айлын тэр цагаан барилгыг бол 1000 хүчтгээд энэ бол одоо болох нэмэргүй. Шинчилж барих асуудал. Тийм учраас тэр төмөр замын тэр вокзалын хойдлын тэр ягаан хоёр давхар барилгуудыг ч гэсэн цоо шинээр барих те. Ийм асуудлууд шийдэгдэж байгаа. Энэ чиглэлийн дүрм журм хуйлууд нь бол аль хэвчээр гарчихсан. Компаниуд нь шалгарцсан явж байдаг. Барилга өгөөд буулгаа шинээр бариад өөрийнхөө авах орон сууцны одоо метр квадрат өрөөний тоо хэмжээгээд бас нэг таард тод яадаггүй. Хоорондоо тохирч өгдөг. Нөгөө компани бас ашиг аваад ингээд хоёр талаас хаарцсан тим юмнууд байдаг. Тэрийг бид нар нийслэл бодвол тухайн тойргоо сонгоц улсын хурлын гишүүдтэй хамтраад аль болохоор ингээд зохицуулах гал бас явж байгаа. За ингээд бидний ярилцах цаг өвгөр өндөрлөж байна гэ бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлага өгсөнтэй баярлалаа. Тэгэхээр улсын хурлаар одоо энэ газрын ерөнхий хууль түүнийг дагсан хэд хэдэн хуулийн төсөл хэлцэгдэж байна. Тэгэхээр энэ газартай холбоотой энэ барилгын чанар стандарттай холбоотой маргаантай асуудлууд дээр хууль эргэцсэн одоо оновчтой зохицуулт хийх тал дээр танаа яам ингээд одоо бас идэвхтэй оролцож ажиллаарай гэ танд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар барилга хот байгуулалтын яамны төрийн нарийн бичгийн дарга Магнус уран оролцлоо анхаарлаа хандуулсан үзэгч танд баярлалаа.